За, өнөөдөр ингээд 2026 оны 2 сарын 6-ны 6-ны өдөр. За, ингээд Айс Марко 2026 Тэнши Айс Марко 2026 гүйлт маань одоо 3 4 дээр үргэлжлээд одоо Баян алхах явж байна. За, ингээд аливаа тамирчдын юу болдог гэсэн ивент тэгшин байдаг. За, ингээд марафон хэт холын марафон гүйлтийн холбоо дэмжиж байна. Oriol Wings гээд ийм бас одоо Start Alias. Start Alias гээд бас ийм компани бас ивент тэтгэж байгаа. Oriol Wings гээд үл хөдлөхийн компани, Тэнши гээд одоо ингээд маш олон компаниуд одоо ингээд ивент тэтгэж байна. За, Бурхан Алдан групп мөрөв гээд одоо ер нь манай шүүхийн шийдвэр гүйцэтгэх байгууллага гээд Итүгэ их сургууль, за Төгс авто сервис гээд одоо за тэгээд манай гаалийн ерөнхий газрын Эрс нохой алба гээд одоо би туг нь энэ дотор юу яатсан байна. За, тэгээд ийм маш олон газрууд ивент тэтгэж байгаа. Алтай таван богд мог тэгээд за тэгээд энэ олон хүмүүсийнхаа буянаар за хоёр багийнхантайгаа ингээд амжилттай сайхан явж байна. Ингээд за өнөөдөр цаг агаарын хувьд овоо сайхан.